Энд нэг сайн тал, нэг муу талтай. Бүх C18 багнууд адилхан биш. Энэ нь юу гэсэн үг вэ гэхээр та ямар ч хамаагүй энэ төрлийн багныг багжиндаа хийгээд шинжилгээ хийхэд үр дүн гарч чадахгүй байж болно. Та бүхэнд миний яриад байгааг ойлгоход дөхөн болгох үүднээс энд харагдаж байгаа жишээнүүд дээр ярилццгаая. Эдгээр нь бүгдээрээ Zorbox C18 багнууд. Гэхдээ дотроо ялгаатай. Eclipse Plus C18, Stable SB C18, Eclipse C18. Энэ багнуудад нэг ижил зүйл байгаа нь бүгд нь Zorbox суурилсан силикатай. Та бүхэн харж байна. Хамгийн дээд талд байрлаж байгаа Eclipse Plus C18 багныг ашигласан шинжилгээний хроматограмм дээр химийн нэгдлүүдийн хооронд маш сайн салалт явагдсан байна. Бүгдээрэнд нь адилхан суурь үзүүлэлтээр суурилсан байгаа. Stable SB C18 баган дээр бас сайн салалт явагдсан. Гэхдээ 2 болон 3 дугаар пигүүдийг харвал сонгуул байдлын хувьд солигдож өөрчлөгдсөн байна. Энэхүү хоёр баг нь Zorbox Silica гэд адилхан төрлөх боловч хоёр нэгдлийн хувьд өөр байдлаар сонголтуудыг хийсэн байгааг хроматографаас нь харж болж байна. Eclipse Plus-ын хувьд end capped баг нь, харин Stable Bond баг нь non end capped буюу үл хөдлөх фазд нь эдэвхтэй селенол групп байж химийн холбоог үүсгэх боломжтой баг нь гэж ойлгож болно. Дараагийн Eclipse XDB C18 багны хувьд Eclipse Plus-тай адилхан үр дүнг үзүүлж чадсан юм шиг байгаа боловч яг энэ хэсгийн baseline буюу суурийн наривчлалыг сайн гаргаж чадаагүй боловч сайжруулах боломжтой харагдаж байна. Сүүлийнх нь Extend баг нь бөгөөд C18 силика гадаргуудтай холбогдсон учраас уламжлалт C18 холбоосоос ялгаатай байдаг. Хроматограммаас харахад 2 болон 3 дугаар пикүүд нийлж салгалт хийгдэж чадаагүй байна. Тийм болохоор эдгээрийг салгана гэдэг бол нэлээд хэцүү байх учраас үүнийг шийдэх гэж оролдохын оронд бусад боломжтой багнуудыг хэрэглэсэн нь зөвөө гэж зөвлөх байна. Тэгэхээр би юу хэлэх гээд байна вэ гэвэл хэдийгээр эдгээр багнууд нэг ангилалд хамаардаг боловч Zorbox-ийн төрлийн багнуудыг ашиглах явцад өөрөөр үр дүн гаргадаг юм. Тэгэхээр та дурын C18 багныг сонгож аваад C18-ыг ашиглана гэсэн аргачлалын дагуу шинжилгээ хийх гэж байгаа тохиолдолд багныг ажилуулахын тулд багажны тохиргоог нэлээд их өөрчлөх хэрэгтэй болж магадгүй. Олон янзын химийн холбоос үүсгэж болох фазуудын сонголттой байснаар тухайн шинжилгээнд тохирсон шинэ аргачлалыг боловсруулахад маш чухал хөшүүрэг буюу арга хэрэгсэл болж өгдөг. Ихэнх тохиолдолд тухайн багныг ашиглахаар болсон тохиолдолд өөр бас сонголтуудыг харж туршиж болох юм аа. Ингэснээр бүр илүү сайн салгалтыг хийж шинжилгээний үр дүн сайжрах боломжтой. Өөр бас нэг таатай мэдээ дуулгахад аргачлалыг боловсруулах олон төрлийн бэлэн хийтүүд манайд байдаг бөгөөд эдгээрийн жагсаалтыг хавсралтаас харж болно. Хэрвээ та шинэ аргачлалыг хөгжүүлж байгаа тохиолдолд хэд хэдэн төрлийн багныг туршиж аль нь илүү үр дүн өгч байгаагаас нь сонголтоо хийж шинжилгээнд хэрэгжилж болно шүү дээ. Дахиад та бүхэнд сануулж хэлэхэд бүх C18 адилхан бишээ гэдгийг санаарай. Одоо бид нар багны ашиглалтын тухай ярианд орцгоё. Энэ бол их чухал асуудал. Зарим хүмүүс нэг багнаар хэдэн мянган дээжийг оруулж шинжилгээ хийж чаддаг бол заримынхын тохиолдолд 50-60 орчим шинжилгээ хийгээд л багныг дахин ашиглах боломжгүй болдог. Үүнд хүргэж байгаа хүчин зүйл нь ямар төрлийн баг нь байсан, ямар дээжүүдэд шинжилгээ хийсэн гэх мэтээс хамаарна. Тэгэхээр тухайн багны ашиглалтын хугацааг уртсахын тулд юу хийх шаардлагатай вэ? Юуны өмнө үйлдвэрлэгчээс өгч байгаа багны ашиглалтын зөвлөмж, зааврыг мөрдөх ёстой. Мөн бид нар энэхүү заавруудад бичигдсэн байдаг pH, температур болон бусад нөлөөлөх хүчин зүйлүүдийн тухай ярилцах болно. Мөн шинжилгээ хийх гэж байгаа багчинд оруулж өгөх нөхцлүүдийн тухай бодолцох ёстой. pH бол тооцож үзэж байх ёстой чухал хүчин зүйлийн нэг. Хэрвээ та TFA-ыг ашиглаж байгаа тохиолдолд pH нь 3 болон түүнээс доош 2 хүртэл буурах бөгөөд энэ үед фазын төвшинт хүчлийн гидролизийн холбоос үүснэ. Энэ талаар бид нэлээд дэлгэрэнгүй авч үзье. Үүнээс болоод баригдах хугацаанд өөрчлөлт гарах, наривчлалч гэсэн бас өөрчлөгдөхөөс гадна мөн пикүүд илүү их сүулттэй болж ирдэг. Хэрвээ та баригдах хугацаанд өөрчлөлт гарч улам бүр бага хугацаатай болж байвал энэ нь фазын холбоос суларч алдаж байгаагийн дохой байж болно. Фазын холбоос уртсах тусмаа тэндээ илүү удаан хугацаанд байна. Ийм учраас C18-ийн хувьд SFS3-аас илүү удаан хугацаанд байлгадаг. Нэг зүйлийг байнга санаж байх хэрэгтэй. Энэ кефт багнуудын хувьд маш өчүүхэн жижиг зөвлүүдийг, метилийн групп зэргийг ашиглаж байдаг. Хэрвээ та маш бага pH орчинд ажиллаж байгаа тохиолдолд хэдийгээр C18 байгаа боловч N-capping хэсэгт өөрчлөлт орж алдах болно.
pH өндөртэй орчинд ажиллах үед силикат суурилсан дүүргэлтийн бодисууд өндөр pH-тэй уусмал дуусах магадлалтай байдаг гэдгийг санаж байх хэрэгтэй. Тийм учраас ямар pH-тэй нөхцөлд ажиллахаас хамаарч силикаг уусахаас хамгаалсан зүйлүүдийг багнанд хийсэн байдаг. Гэхдээ pH 6 болох үеэс тодорхой хэмжээнд уусалтууд ажиглагдаж эхлэх бөгөөд мөн шинжилгээний орчин нөхцөлч гэсэн энэ байдал үүсэхэд нөлөөлсөн байх магадлалтай. Хэрвээ өндөр pH орчинд ажиллаж байгаа тохиолдолд температурч гэсэн силикагийн уусалтанд нөлөөлөх боломжтой. Тийм учраас багнан дээр хуримтлагдах ууссан бодисын үлдэгдлүүд мэдээж хэрэг цаг хугацааны явцад хуримтлагдсаар таны багнын ашиглалтын хугацаанд сөргөөр нөлөөлж богиносгох нь ойлгомжтой. Мөн түүнээс гадна багнан дотор бөгдрөл үүсгэж болно. Өөр бас нэг зүйлийг хэлэхэд хэрвээ pH-ийн орчин 8-9-т хүрч байгаа бол фосфат болон карбонатын буферээс аль болох татгалзах хэрэгтэй. Учир нь эдгээр нь бас силикагийн уусгалтанд шууд нөлөөлнө. Багнын ашиглалтын хугацаанд нөлөөлж болох өөр нэг хүчин зүйл бол багныг хадгалахдаа үйлдвэрлэгчээс зөвлөсөн зааврын дагуу зөв хадгалах ёстой. Жишээлбэл багныг ашиглаагүй үедээ ердийн болон өндөр pH орчин өндөр температуртай нөхцөлд хадгалахгүй байх. Хэрвээ багнуудыг ашиглаагүй үедээ хаа хамаагүй тавиад байх юм бол ашиглалтын хугацааг богиносгоход хүргэн шүү. За, одоо би pH багнанд хэрхэн нөлөөлөх талаар жаахан дэлгэрүүлж ярив. Ялангуяа pH 1-3 байх үед үзүүлэх нөлөөлөл эрс нэмэгдэнэ. Хэрвээ хүчил өндөртэй орчинд гидролизийн урвалд орж цаг хугацаа өнгөрөх тутам нөлөө үзүүлэх нь ихсэх бөгөөд харин энэ тохиолдолд stable bond багнууд илүү тэсвэртэй байхаар хийгдсэн байдаг. Ялангуяа химийн холбоосны суурьнд байрлах хажуу тийшээс сугарч гарсан оксидийн бүлэг гидролизийн урвал явагдахаас сэргийлж байдаг. Энд бид жишээн дээр харуулж байна. Stable bond cyano багна 60 градусын орчинд 0.2% T буюу маш бага pH-тэй байхад харьцангуй тогтвортой байгаа бол харин уламжлалт cyano багна буюу багны гадаргуу дээр диметил групп нь гадагшаа чиглэсэн багны хувьд гидролизийн урвалд орох нь илүү хурдан байгааг харж болно. Уламжлалт буюу ердийн хэрэгэлдэг багнуудын химийн холбоос үүсгэх технологи нь ийм орчин тэсвэрлэх хэмжээнд хүртэл хийгдэж чадаагүй байна. Ийм учраас таны шинжилгээнд тохирох багныг сонгосон хэсгээ баталгаажуулж байх нь чухал гэдгийг сайн ойлгож аваарай. Энэ слайдн дээр өндөр pH-тэй шинжилгээний хроматограммын тохиолдлыг харуулж байна. Нэг үйлчлүүлэгч маань уцтаж зөвлөгөө авсан юм. Эхний дээжийг явуулахад гарсан хроматограмм ийм байсан бол 30 дээжийг явуулсны дараах шинжилгээний хроматограмм ийм болсон байна. Тэгэхээр юунаас болоод ийм өөрчлөлт гараад байна гэсэн асуулт гарч ирж байна. Энэ лабораторийн өмнө ч гэсэн ийм шинжилгээ хийж байсан учраас энэ тохиолдолд ямар нэгэн буруу болсон байна гэдгийг мэдсэн. Ер нь бол хроматограмм тиймч богино хугацаанд өөрчлөгдөж алга болоод байдгүй. Тэгээд бид ярилцаж байх явцад хөдөлгөөнд фаз нь 0.2% T агуулсан учраас pH нь 7 хүртэл буурна. Гэтэл лабораторийнхнаас pH-ийн төвшинхэд байгааг шалгахаа мартсан байсан учраас яг үнэндээ шинжилгээ хийж байгаа дээжний pH нь 11 хүрчихсэн байсан байна. Гэтэл энд хэрэгжилж байсан багн нь ийм өндөр pH-ийн орчинд ажиллах багн биш байсан учраас багныг дүүргэгч силикан хурдан хугацаанд уусч багнан дээр богинөрлийг үүсгэсэн байна. Энэ тохиолдолд багныг дахин ашиглах боломжгүй учраас шинэ багн авах хэрэгтэй болно. Тийм учраас дахиад хэлэхэд багныг ашиглах тухай үйлдвэрлэгчээс дагалдуулан ирүүлж байгаа pH-ийн орчинд ажиллах тухай заавартай танилцж мөрдөж ажилласнаар багныхаа ашиглалтын хугацааг аль болохоор уртасгаж чадна. Миний түрүүн дурдж ярьсанчлан багнан дээр бохирдлууд овоорч бөөгнөрөн явандаа багны ашиглалтын хугацаанд сөргөөр нөлөөлнө. Энд бас нэг багны ашиглалттай холбоотой шинжилгээний хроматограмм тийм сайн гарахгүй сүүл ихтэй байгаа талаар нэг үйлчлүүлэгчээс ирүүлсэн тохиолдлыг танилцуулж байна. Тэднээс багнуудаа биднэр рүү явуулж биднийг шалгаж өгөхийг хүссэн юм. Эхлээд бид нэр шалгах зорилгоор дээж оруулж явуулахад сүүлийг үүсгэхэд хүргэж байгаа хүчин зүйлүүд нэлээд өндөр байсан буюу баг нь яг сайн ажиллаж чадахгүй байгаа нь харагдсан. Тэгэхээр нь багныг эргүүлж буюу буруу харуулад хийгээд дээжийг явуулахад бүтээмж нь шууд нэмэгдэж сүүл үүсгэх хүчин зүйлүүдийн хэмжээ нь буурсан. Баг нь бохирдсон байх үед таны шинжилгээний орчин өөрчлөөгүй байхад
Үр дүнг гарч ирэхгүй байгаа тохиолдолд багны дээд хэсгээс хагас сантиметр орчимд бохирдлууд овоорч хоримтлагдсан байх бөгөөд үлдсэн хэсэг нь зүгээр байдаг. Бидний харж байгаа энэ тохиолдолд эхнээсээ л болохгүй байсан. Цаашдаа ч сайжирч өөрчлөгдсөнгүй. Харин бид нар багнаа эргүүлээд хийхэд эхлээд зүгээр явж байснаа яг бохирдсан хэсэгт хүрэх үеэс алдаа зааж эхэлсэн байна. Жишээлбэл иймэрхүү дүгнэлт нь багнанд үүсээд байгаа асуудлыг зөв олж дүгнэхэд чухал юм. Үүний дараа бид багныг цэвэрлээд шинжилгээ хийхэд бүтээмж болон үүсгэх хүчин зүйлүүд хэвийн үзүүлэлтэндээ орсон байсан. Тийм болохоор багны ариун цэврийн байдлыг сахиснаар багны ашиглалтын хугацааг уртасгахад хүргэдэг гол хүчин зүйл. Изокротик салгалтын үед 20-30% органик уусамлыг багнаар гүйлгэж байгаа тохиолдолд багнаа байнга зайлж байх хэрэгтэй бөгөөд учир нь өндөр концентрацтай органик уусмал илүү сайн зайлагдаж цэвэрлэгддэг. Хэрвээ та багныг цэвэрлэх талаар заавар авах хэрэгтэй бол хавсралтанд байгаа. Мөн энэ талаарх хэрэгтэй мэдээллүүдийг манай сайтаас авч болно.